Энэ ирээдүйн сангийн нэг хүсур тодорхой шүү дээ. Ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигч төрөөмжтэй компани төрд ногд хувьцааны ногдл. За ашигт малтмын татвараас тогтворжуулалтын санд хуваарлаад үлдэх хэсгийн 65% 2 их хүсрээс одоо бүрдчихэ. За ингээд 5.4 их 80 төгрөг одоо цогдорсон байна. 2.7 их 80 нь бол хадгалагч байна. За ирээдүйн сангийн хөрөнгөний 2025 он хүртэл ашиглахгүй гэж шийдсэн. Энэ хуулийн 6.3-1 сангийн хөрөнгөний үн цэнийг хадгалах арвижуулна гэж заасан байна. Харамсалтай нь одоо арвиж үн цэнэ алдсан. Хүүхэн хэрвээ байсан бол өөрийнхөө мөнгийг ингэж хадгалахгүй шүү дээ. Тийм ээ. Тийм учраас төрийн мөнгө учраас эзэнгүй байна л да. Хариуцах ёстой хүмүүс санаачлахгүй ажиллаж байна гэж бодож байна. Ирээдүйн өвсөнгийн удирдлагыг корпорац хэрэгжүүлнэ. Корпорацаар байгуулсан. Корпорац одоо юу гэхээр шага ажиллаагүй. Шалтгаан нь бол ковид, гадаад валютын албаны нөөц, гадаад нөхцөл байдал гэсэн. Ийм шалтгаанаар ажиллаагүй. Хуулийн заасан дагуу сангийн одоо хөрөнгийг корпорац мандат заасан дагуу удирдана гэсэн. Мандатыг 2020 оны эхэнд баталсан. За тэгээд ээ нэмэгтэр зэрэгэлтэй засгийн газрын үнэт цаас 90% ээ нэмэх буюу түүнээс дээш зэрэгэлтэй засгийн газрын инфляцаар индексжүүлсэн үнэт цаас байна гэж заасан. Энэ бол их том өндөр шаардлага л да. Тэгээд үнэт цаасан тавих шаардлагыг 3 ээ тэгээд 2 ээ гээд нэмэх өндөр шаардлага тавьсан боловч хэрэгжээ. За хөрөнгө оруулалтын өгөөжийн төвч нь бол Америкийн нэгдсэн улсын засгийн газрын 5 жилийн хугацаатай үнэт цаасны өгөөжийн төвшнгээс багагүй байна гэсэн. Тэгээ нэгд ажиллагаа юм чи энэ бас багхгүй байна. Сангийн хөрөнгийг ам доллар гаргасан санкуугийн хэрэгсэлт одоо оруулна гэсэн оруулаагүй. Сан одоо ажиллаж өгөөж болох боломж байсан уу гэвэл байсан. За тэгээд энэ хуулийг гаргахтаа магадгүй алдаа гаргасан байж магадгүй. Засаад явах боломж байсан. Харамсалтай нь бол засаагүй. Ганц одоо ам доллараар одоо биш үр өгөөж өгч болох үнсэнд байвал бүх валют байж болно. Монгол төгрөгөөр ч гэсэн одоо эх орны бүтээн байгуулалтанд хөрөнгө оруулах гэдэг их өгөөжтэй байсан. Энэ одоо байгаагүй. Өндөр үр ашигтай эрсдэлгүй багцад хөрөнгө оруулна гэж одоо хашралаад одоо өөрөө өөрийгөө шахтлаад яваад байна. Гадны 3 байгууллага одоо ажиллая гэсэн 11 байгууллагаас 3 байгууллага нь ажиллая гэсэн. За тэгээд энтэй яаж ажилласан тодорхойгүй. Засгийн газрын хариултанд одоо тодорхой юм ажиглагдаагүй. Монгол банк сангийн яам хоёр одоо зардал дээр тохироогүй. Энэ хоёр байгууллага бол одоо юу гэхээр сангийн яам засгийн газрын Монгол банк улсын хурлын байгууллагын хувьд бол улсын хурл засгийн газрын төвчний асуудлыг яриад шийдэх боломж одоо байгаагүй юм уу? За одоо нийслэл бонд гарах гэж байна. Жилийн 17% өгөөжтэй. Энэ бол бас найдвартай бонд гэж би харж байгаа. Ингэж хадгалж ясаж энэ бонд оруулдаг байдаг энэ ихсэн орчин орчингийн бидний бүрдүүлэл яасан юм бэ гэж. За тэгээд ингээд Засгийн газрын тэр санал дотор энэ ирээдүйн санг баялагын сан болгож үдэрднэ гэдэг өгсөн байгаа. Сая сангийн сайд бол баялагын сангаа одоо юу ирээдүйн сангаа цаашаа явуулна гэж бич гэсэн яг тийм бодолтой байна. Тэгэ энийг одоо үзнэ үстэй. Ирээдүйн сан бол баялагын сангийн нэг төрөл ч дээ. За тэгээд одоо бид нэр ажиллаж байна л да. Энд бол Норвегийн одоо тэтгэврийн сан, Тимасек гэдэг Куветийн сан гэдэг их том том бид нэр юм ярих байлээ л да. Бидэнтэй одоо ажиллах нэг гараас гарсан одоо Казахстан бас Самарук гэдэг одоо хөрөнгө оруулалтын сан байгууллаа. 5.8 тэрбум долларын одоо хөрөнгө олгосон байна. Монгол улсын дотоодын нийт төвтөөс 3 дахин Монгол улсын төсөө орлогоос 9 дахин ийм их одоо хөрөнгө оруулалтыг одоо бий болгосон байж шээ. Тэгээд олон улсын валютын сангийн тодорхойлолт нь баялагын сан засгийн газар юм шиг байдаг. Тусга зорилго бүхий хөрөнгө оруулалтын сан байна гэдэг ингэ заасан. Тэгээ би бол бодохдоо 25 оны энэ хугацааг бол одоо эргэж харах хэрэгтэй. 25 оны хүртэл цаг хугацаа яаж өөрчлөгдөх юм гэдэггүй. Хугацааг өөрчилж одоо үр ашигтай зүйл хөрөнгө оруулалт гэж үр ашигын дээшлүүлэх ёстой. За 22 оны эхэнд 1 ам доллар 2700 орчим төгрөг байсан. Өнөөдөр одоо энэ бол тэр доллараар нь тооцох юм бол 1 тэрбум орчим долларын одоо мөнгө байсан. Гэтэл өнөөдөр 750 сая төгрөг болоод үн цэнэ нь одоо 250 сая доллар аварсан. Энэ бол юу гэхээр 850 тэрбум төгрөгээр цэнэ алдсан гэсэн. Тэгээд харамсалтай байна л да. Ирээдүйн сангийн хуулийн 13-1-д Монгол улсын сан нийт ард түмний өмч байна гэж.
Ард түмний минутаар